Жижиг дунд үйлдвэрлэл болон бичил бизнес эрхлэгчдэд тулгарч байгаа гол асуудал худалдаа авах чадвар болчихсон гинэ. Тиймээс ирээдүйн худалдаа авах чадрыг сайжруулахын тулд төрөөс тодорхой бодлого хэрэгтэй байгааг хэлж байна. Харин холбоодох яамны зүгээс эдгээр бичил бизнес эрхлэгчдэд ирэх сараас 50 тэрбум төгрөгийн зээл олгоно гэж мэдээллээ. Манай улс жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж эдийн засгаас сэргээх бодлого баримталж байгаа. Энэ ажлын хүрээнд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд хөнгөлөлтэй зээл олох болон техник тоног төхөөрөмж оруулж ирэхэд нь гайлын татвараас чөлөөлөх хөнгөлөлт зэрэг олон ажлыг хийж байна. Тэгвэл улсаас авч хэрэгжүүлж байгаа энэхүү бодлогын хүрээнд хэсэг залуус хөөмөл цахирган боо үйлдвэрлэх төслийг аж үйлдвэрийн яамны дэмжлэгтэйгээр эхлүүлж эхнийхээ салбарыг нээж байна. Монголд үйлдвэрлэх бараа бүтээгдэхүүний тоог нэмэгдүүлэх зорилгоор М Donuts нэртэй цахирган боо үйлдвэрлэж Монголд брэнд болгохоор хэрэглэгчтэй хүргэж байгаа нь энэ юм аа. Энд донат сүлжээ бэкрийн Монголда үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэх, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төслийн хүрээнд хэрэгжиж байгаа нэгэн төсөл юм аа. Тэгээд бидний зорилго бол үндэсний үйлдвэрлэгчдэд нийлж чанартай бүтээгдэхүүнийг бага зардалтар бүтээж хэрэглэгчдэд хүргэх зорилготой ажиллаж байна. Тэгээд өнөөдөр манай анхны салбарын нээлт болж байна. М Донатсын хамт олон гадны ижил төрлийн хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгч сүлжээ газруудтай өрсөлдөгөөс ам чанартай бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж эхлэх байна. Цаашид Улаанбаатар хотын хэмжээнд 10 салбар нээж үйлчлүүлэгчтэй хурж ажиллахаар зорж байгаа гэдгийг хэлсэн юм а. Хамгийн гол нь эдийн засгийн хямралтай үед дотоодын үйлдвэрлэгчд нэмэгдэж иргэддээ үйлчилж эхэлж байгаа нь дунд урт хугацаанд эдийн засаг сэргэх үндсэн үзүүлэлтийн нэг болж байна. Харин энэ мэт үндэсний үйлдвэрлэгчтэй хэрэглэгч ард түмэн дэмжих нь жижиг дунд үйлдвэрлэл хөгжих бас нэг шалтгаан болох юм. Энд дэс эрдэнэ.